За дэлхийн өндөр хөгжилтэй улс орны урлаг соёлыг шүтэмшрээд үндэсний язгуур урлагаа мартах шахсан монголчуудад амгшил төрүүлэх гайхалтай тоглолт Corporate Convention Center боллоо. Corporate Convention Center дэргэдээ мэрэгжлийн найруулагч уран бүтээчдээс бүрдсэн Corporate Entertainment багийг бүрдүүлж намар шоу тоглолтыг 2017 оны 9-р сарын 22-ны өдөр үзэгч олонд хүргэсэн юм. За Corporate Convention Center-т үзэгч орох мөчөөс эхлээд налгар намрыг илэрхийлэх, ая тухыг мэдрүүлэх орчныг бүрдүүлсэн байлаа. За цагаан эсгийн дээр намрын шаргал навцыг зулж, намрын уянгыг илтгэх уран зураг урлагийн бүтээлээр хана олон орчныг чимсэн шоуг үзэхээр очисон зочдод гүн сэтгэл үлдээсэн юм. За Монгол төмний язгуур урлагийг орчин цагийн хөгжмийн хэмнэлтэд хослуулж гайхалтай мэдрэмжийг үзэгчдэд бэлгэлсэн намар тоглолтод 100 гаруй уран бүтээлч оролцсон юм. За би Америкийн нэгдсэн улсын Калифорниа мужийн Сан Франциско хотоос ирсэн. Тэгээ Монгол улстай ирээд энэ намар шоуг Corporate Hotel and Convention Center гэдэг энэ том жижиг бол үзэж байна. Тэгээд үнэхээр гоё сэтгэл төрж байна. Ингээд анх ингээд үдээр нь ороод ирэхэд цагаан эсгээ дэвссэн хажуугаар нь ингээд жихэн шаргал намрын навчнууд ингээд газраар ингээд зулаа тавьцсан. Тэгээ ингээд алхаад ороход хүртэл танхимдаа ороход хүртэл маш гоё байлаа. Тэгээ танхим дээр манай мундаг ардын урлагийн язгуур урлагийн мундаг хамтлагууд үндэснийхээ урлагаар бол үнэхээр өмгшүүлж байна. Хажуугаар нь үндэснийхээ урлагийг бас орчин үеийн урлагтай хослуулсан байгаа нь гайхамшигтай санагдлаа. Тэгээд ардын дундаа гоё элсээр зураг зураад тайзан дээр тайзны гэрэл, тайзны одоо гэрэл сүдэр гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Монголд би бас хараагүй тийм гоё юм үзүүлэлтүүд хийж байна. Тэгээд үнэхээр гоё санагдчихэв. Аягүй их таалагдчихэв. Тэгсэн. Америкийн шоунуудтай харьцуулахад ямар санагдчихэв? Би бас Америкт олон шоу үзчихлээ. Лас Вегас төрөл шоу үзчихлээ. Их том хэмжээнд хийдэг. Энэ бол ерөөсөө дутхгүй бар бүр илүү их гоё онцлогтой, өрмөц онцлогтой, маш гоё. Намар шоуны онцлог бол мэдээж Монгол ардын үндэсний өв соёл, язгуур урлаг. Энэ болгоныг одоо Монголдоо бол дэлхийд дахин дэлхийн үзэгчдэд түгээн дэлгэрүүлэх зорилготой. Тэгээд энэ зорилгынхаа өрөөнд нэгдүгээр хэсэг маань яг ардын хэсэг буюу ардынхаа өв соёлыг уламжлалаас тусгаж нэлээн харуулсан зарим нэг одоо мартагдаад байгаа элсэн зураг гэх юм уу те иймэрхүү бүтээлүүдийг одоо төмний хүртэл болгох гэж ингэж оруулсан хэсэг байлаа. Тэгээд энэ хэсгийн маань их таатай хүлээж авсан. Хоёрдугаар хэсэг маань бол нэлээн ирч хүчтэй эмоцтой хэсэг болно. Орчин үеийн одоо монголчууд яг ардынхаа өв соёлд монгол уламжлалаасаа яаж орчин үеийн урлагт гоё нааз тусгаж чадж байна гэдгийг харуулна. А дээрэс нь орчин үеийн бас нэг өндөр технологийн шийдлүүд монголын тайзан дээр бас биелэлээ олцсон, биелсэн юм байна гэдгийг бас нэг үзэгч түмэндээ харуулахыг хичээсэн ийм хэсэг байна. Намар шоу тоглолт үндсэн 2 хэсгээс бүрдсэн. Эхний хэсэгт тавлаг дуучдын үзүүлбэр үзэгчдэд хүрсэн бол хоёр дахь хэсэгт үдшилтэг зохион байгуулсан. Намар шоуг үзсэн үзэгчд тоглолтын дараа хөнгөн зууш, шар ариг, бартендерийн онцгой коктейлээр үйлчлэх үдшилтгийн зочид болсон юм. За мөн намар шоу тоглолтод оролцсон уран бүтээлчдтэй хамт амьд хөгжимтэй үдшийг өнгөрүүлсэн. Манайха тоглолт цаг 30 минут үргэлжилсэний дараа хүлэн авалтын тахимдаа хүлэн авалт болдог. За хүлэн авалтын дээр болохоор ууж идэх одоо пив, коктейл тий мөн идэх хоол бүгд ингээд одоо үнгүү үнийн дүндээ багтсан байдгаараа онцлог юм аа. За тэгээд цаашдаа бид нар дараа дараагийн уран бүтээлээ бас ингээд одоо маргааш нь шаргуу буцаад бэлтгэлдээ орох болно. Тэр маань болохоор дараагийн уран бүтээл бол өвөл шоу перформанс. За тэгээд дараагийнх нь хавар зун гэдэг ингээд жилдээ 4 удаа ингээд та бүхэндээ хизээж давтагдашгүй дахин давтагдахгүй шинэ тавилттайгаар үргэлж одоо тайзнаа тоглолтуудаа амжилуулах болно. За Corporate Convention Center-ийн хамт олон улирал бүр тоглолт зохион байгуулахаар төлөвлөсөн. За намар шоу тоглолтыг амжилттай зохион байгуулсны дараа Corporate Entertainment-ийн багийн уран бүтээлчид өвөл шоу тоглолтын бэлтгэлдээ ороод байна. Entertainment-ийн гол зорилго нь юу вэ гэхээр одоо орчин цагийн үед монголчууд маань одоо Монголын үе соёлоо их мартаж байна тий одоо маш мартагдаж байна. За тэрийг орчин цагийн үед орчин цагт Монголын үе соёл гэж яг юу юм бэ? Орчин цагт тэр язгуур урлагийг хэрхэн одоо энэ цаг үетэйгээ холбож гаргаж ирж болох вэ гэдгийг зорж байгаа. Тэгээд түүнийгээ бид нар найруулагчийнхаа тусламжтайгаар тайзандаа анилуулж байгаа. Тэмэл зорилготой.
Thank you.